Сайн мэдхэн үзэгчдээ одоо та бүхэндээ өнгөрч бид 7 оногт спортын ертөнцид өрнсөн онцлог мэдээлэлээс хүргэе. Нийслэлийн засаг даргын санаачилгаар нийслэлийн засаг даргын хамгийн газар Монголын 3-3 сагсангийн холбоо хамтран зохион байгуулж байгаа Улаанбаатар Cup 2022 3-3 төрлийн сагсангийн тэмцээний шигшээ тоглолтууд 6-р сарын 1-ний өдөр болж шилдэгүүд тодорлоо. Тэмцээнд нийт 768 багийн 3264 тамирчин оролцлоо. Энэ жилийн хувьд Монголын 3-3 сагсангийн холбооноос 8 тэмцээний зохион байгуулахаар төлөвлөсний нэг нь энэхүү Улаанбаатар Cup 2022 3-3 сагсангийн тэмцээн юм а. Хотын спортын гол төрөл химээ олон улсад нэрлэгддэг Олимпийн наадмын аль биесний төрөл болох 3-3 сагсангийн тэмцээнийг Сүхбаатарын талбайд 5-р сарын 16-наас эхлэн стандартын дагуу засан талбайд зохион байгуулж дууссан юм а. Тэмцээний шилдэгүүдэд шагнал гардуулах үеэр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар үг хэлсэн юм а. Ихтэй эмхтэй 768 багийн тэмцээн болж өндөрлж байна. Нийтдээ шагналын сан 50 сая төгрөг. Энэ хугацаанд бол манай сагсан бөмбөгийн сонирхчд маань энэ суудлыг дүүргэж бүхэл өдрийн турш тамирчдаа дэмжиж оролцсонд маш их талархаж байна. 700 гаруй баг гэдэг бол үнэхээр том тоо. 3000 гаруй одоо тамирчд оролцсонд бол том тоо. Цаашдаа энэ тэмцээн жил болгон уламжил болгон зохион байгуулагдана. Тийм учраас нийслэлийн зүгээс за хувийн эмчлэлийн аж ахуйн нэгж байгууллагуудтайгаа хамтраад Улаанбаатар хотод 118 байршил дээр 3-ыг үржих 3 яг стандартын талбай хэлээр бид нар одоо төлөвлөлөө тооцоод ажиллаж орчихж байгаа. 3-ыг үржих 3, 3-ын эсрэг 3-ын одоо энэ сагсан бөмбөгийн төрлөөр Монголын залуучууд бол дэлхийд амжилт гарах бүрэн одоо тийм боломжтой гэж бид өөрөө харж байгаа. Жил бүрийн тэмцээний зохион байгуулбал хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрөөж бие бэлтрийн хувьд ч хөгжих боломжтой. Иймээс цаашид тэмцээний жил бүр уламжлалт болгон зохион байгуулах хэрэгтэй хэмээн тамирчид онцолж байна. Улаанбаатар Cup 2022 3-3 сагсан бөмбөгийн тэмцээний эмэгтэй төрөл тэргүүн байрыг Баянгол дүүргийн Коби баг, дэд байрыг Баянзүрх дүүргийн багш нарын шигшээ баг, 3-р харинд Хаанбол дүүргийн Тамир баг, эрэгтэй төрөл тэргүүн байрыг Баянзүрх дүүргийн Тескома баг, дэд байранд Хаанбол дүүргийн Молтен баг, 3-р харинд Сүхбаатар дүүргийн Монгол Улсын их сургуулийн Шонхрууд баг тус тус хүрсэн байна.